Монгол гэдэг бол үүрийн хируунд суналзах урт сайхан урганы үзүүрт бий. Үсрэн дэгдэх мөрний дөрвөн туурайнд бий. Энийг би дуулах гэж энд эсэгийг гэрийн зайдын хачин төрсөн юм. Энэ чинь эзэнтэй, эзэн нь эртнээсээ эртэй, чадaltaй, эцэгтэй, өвөгтэй, хадан дээрээ бичигтэй, хадагн дээрээ ерөөлтэй, хаана л Монгол гэж дуудагдах ханагар эх орны эзэд юм шүү бид.